Чи ер нь жоохон цаашаа суу. Хоёрын дунд суух зөв ч юм уу буруу ч юм уу ёо эсвэл. Захиж явсан шүү дээ би чамд. Захиж явсан байхгүй юу? Тэг ямар ч юм битээ энэ одоо тэгэл удам л юм даа. Амина чи надтай өссөн шүү дээ. Та нар ерөөсөө бод. Ээж нь ажил хийж байгаа хооронд тэгээл надтай өсөж байгаа шүү дээ. Бүжин амьд үлдээд алдар өгчихгүй тийм. Алдар. Йой. Охин надаас болоод явчихж байгаа байхгүй юу? Амина дахиж эргэж ирэхгүй байхаа. Йоо, бүжингийг ханиалгаж байгаа энэ ярьж байгаа хоолой нь аймар тий. Би Аминаг мэднэ. Яг тань аав шиг. Явцаа. Дандаа л миний буруу байдаг. Ийм л тавилантай хүн юм байна. Үлээд байгаа. Яа, үгүй өөрийгөө л шоолж байна. Охин над руу. Хэцүү ёо. Энэ Алдар чинь гэхдээ яг соёлоо нараар тавиад тэгээ дараа нь ирж байгаа зү. Нэр хүн ийм заван баг. Чи ер нь жоохон цаашаа суу. Аминаг байрны сурвалжлагыг мэдээ. Хоёрын дунд суух зөв ч юм уу буруу ч юм уу ёо эсвэл. Шууд уу? Өө цэц. За хамт хонж монж тэнэгтэн биш өстэй бүжээ. Би чамд юу гэж заалаа? Харин нэ ийм царайтай хүнтэй одоо цуг хонох уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу. Кино үзсэн юм. Бүүнөр кино үзэж байна гэж. Чи тэр үед надад итгээгүй нь харамсалтай. Яа. Яг бүжингийн нэг жирэмсэн нэг уйлдаг те. Яагаад надад хэн ч итгэхгүй байгаа юм бэ гэд. Тэр хэсэг бас аймар байсан шүү. Тэр аймар тий. Аймар байсан. Тэрэн дээр бол уйлсан байсан. Йоо шар ус үсч тий нэрнгээсээ. Алдраа. Чи өнөөдрөөс эхлээд өөрийнхөө ухаанаар амьдраарай за. Би чамайг өхөн өгтлөө хайрласаар байх болно. Ингээл явуулчихж байгаа юм л даа. Харин тий хүргэж өгөхгүй ингээ алхуулсан байгаа байхгүй тий. Хэдэн буудал явчих. Манай бүжиг сураагүй ш алхацсан л та. Ингэж эхэлж иж билээ. Ёстой хөөрхөн охин гэжээ. Дуу бас яалтчгүй гоё тий. Тий гоё дуулсан. Аягийн маш гоё дуулсан. Ямар хөөрхөн хүүхдэн. Хамран шантай шиг чамтай ямар адилхан юм бэ? Чи ёстой сайн эмэгтэй юм. Эцэст нь хүүхдээ хайсангүй шүү дээ. Тэнд чи яг гэж Нөгөө вискиг уух гэсэн нэг. Аа. Аа, хоёулаа тийм гэсэн гэдэг үлээ тий. Тийм байна. Тийм байна. За яаж жоохон амьдарч энэ да? Маш сайн. Би байр хөлссөн. Өөрийнхөө дураар. Ямар муухай хэв юм. Хүн айгүй гоё харьцаж байхад тий. Тийм шүү дээ. Ус бүх юм мэдсэн юм чи. Би ингэж өрнө гэж бодсон. Ер нь жоохон ишээ сумар санагдчихлаа. Миний бодлоор чи их тэнэг зүйл гэж. Би хэлдгээ хэллээ. За. Чамтай бүр маргалдахыг хүсэхгүй байна. Зүгээр эвээр яриад ойлголцъё. Хэн ч чамтай маргалдаагүй байна. Урнаад минь хүргээрэй. Би шүүхэд хандана шүү Алтраа. Хүссэн хүсээгүй би ялна. Орчин үед бүх юмыг хийж болдог болсон шүү дээ. Нэ айгүй муухай хүн шүү. За эвтэй биш үү бүгд тэр эвтэй биш үү? Би ерөөсөө ер нь таг мартагдсан юм билээ те. Яг одоо Аминад ерөөсөө одоо байхгүй. Тэгээд Амина намайг энд мартсан байгаа байхгүй те. Тэгэж гэмч Утаа болоод Тийм байхгүй. Чи намайг шинэ мэдээ дуулах дургүйг мэдж байгаа шүү дээ. Дараа яриа ойлгосон уу? Үгүй сайхан мэдээ. Хоёулаа хүүхэдтэй болсон. Одоогор энэ мөнгө хоёуланд нь хангалттай хүрэлцэнэ. Харин дараа нь Сюрприз гэж. За Өнөө яаж юм? Гайгүй юу? Яг гоо ялцгүй сайн л залуу байсан юм л та. Чи өөрийгөө хар л даа. Хүүхдийг шахуу ингэж. Чи бид нарт амьдрал Захиж захиж явсан шүү дээ би чамд. Захиж захиж явсан байхгүй юу? Оюутан болоо эхлээд ядаж гээд. ойлгож байна. Илүү их мөнгө олох хэрэгтэй. Одоо ямар ч юм битээ энэ одоо тэгэл удам л юм да. Энэ сэдвийг Чи бид хоёр шийдэх ямар том асуудал байгаа. Чи яах гэж манайд ирсэн? Ингэж яривал ч өөр шүү. Хамгийн чухал нь нөхөр чинь надаас эхнэрээ болохыг гуйсан. Аймар байгаа үстэй. Тэрэнд чам шиг юм бяцхан анхнууд боон бооноор л байгаа биз. Та эхлээд миний үгийг тасралтгүй дуустал нь сонсчих тийх үү? Яг гоо эхэндээ нөхрийн чинь энэ санал намайг цочирдуулсан л та. Бэлэг сэлс, мөнгө төгрөг, аа бас багахан секс. Үгүй яа. Хаа сурсан чи ингэж. Би л ав. Цусанд нь байна уу? Яагаад байна эсвэл яагаад байна? Амина чи надтай өссөн шүү дээ. Та нар ерөөсөө бод. Ээж нь ажил хийж байгаа хооронд тэгэл надтай өсөж байгаа шүү дээ. Миний охин. Аавыгаа бүх зүйлд уучлаарай. Йоо за болоо доо болоо нэг юм ч гэсэн. Йоо харин тийм ээ бүр нээрээ өмнөөс нь яс авталцчихлаа бүр. Ээ хөөрхий дөө. Аль дээр л ухаарах байсан юм чи. Та ч ухаан муутай юм да нэр. Ээжээ намайг төрүүлсэнд баярлалаа. Танд хайртай шүү. Хайртай гэж нэг ч удаа хэлж байгаагүй тэнэгхэн охиноо уучлаарай. Ээжээ би багадаа үлгэрт дуртай, үлгэрт итгэдэг охин байсан штээ. Та санаж байна уу? Тэгвэл тэр үлгэрт гардаг. Цагаан морьтой ханхүү чинь одоо миний дэргэд байна. Бид хамтдаа амьдрал хэмээх усан онгоцонд суугаад урт уулын аялалд гарлаа шүү ээжээ. Тандаа хайртай шүү. Юу надаа аав ээж байхгүй. Асрамжийн газар өссөн. Энийг хэлэхэд надад хэцүү байна. Чи бид хоёр их ялгаатай. Чи надад хайргүй болсон юм. Тэрэндээ биш л дээ. Чи маш сайхан сэтгэлтэй сайн охин. Бүгдийг яг анх удаа харж байгаа юм шиг хүлээж авдаг. Тэгээд юу гэж? Миний амьдрал арай өөр. Алтар өөрөө ирээд чамаас уучлахгүй байна өдөг сүгдүүд бүр. Миний эхнэр болооч. Аав ээж хоёр чи юу гэж бодох юм? Би тэр хоёрт таалагддаггүй үсттэй. Чи бид хоёрын энэ харилцааг хэн ч хэзээ ч хөлөөлж чадахгүй. Гэж л хэлж байсан шүү дээ. Лаа л хамтаа. Би дахиад хэзээ ч уухгүй. Аймар үгүй. Хөөхөө тийм сэтгэлээсээ хэлж байгаа зү нэрээ хэзээ ч уухгүй. Чи яв. Чи яг Би зүгээрээ. Би чамайг хүлээгээл гэртээ байж. Ерөөсөө зүгээргүй царай байгааз. Би чамаас юу яа? Өөрийн толгойгүй чиний харцыг ойлгохгүй угаасаа би анхнаасаа л хэлсэн. Наадах чинь миний хүүхэд биш. Эмээгийнх нь тухай ярьж байсан. Ээжийнх нь бүх юмнуудыг мартцаа яв. Эмээ надад л дургүй болохоос биш миний охиныг хайрлаа. Ойлгосноо. Гэхдээ чи яахгүй болохоор муухай байсан. Тийм үү. За баяр хүргэе. За баяр. Ой. Бас чи баяр хүргээх нь үхсэнд нь баяр хүргээд байгаа. <laughs> Аминаг жоох аз жаргалтай төгсөж бодол баяртай байна. Харин тэгж чинь да. Амина Алтар та гуравт л баяр хүргэе да. За баярлаа. Ямар гоё төгсөж Хичээсэн шүү. кино гэсэн. Зөндөө хайсан. Тийм ээ хичээжээ. Одоо минийх ингээд сөрөг дүр байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг би бас яг өөрийнхөө дүрийг өмөөрмөр байна л да. Яагаад вэ гэхээр үнэхээр л багасаа яг айлын ганц яг л аавын охин те ингээ эрх дураараа өссөн яг тэр хүний өссөн орчин хүмүүжил нь тийм байгаа байхгүй те яг авъя гэснээ авдаг. Нэг юм дураараа те. Тэгэнгүүт а яг хуу алдартай ч гэсэн яг үнэндээ хайртай. А тэгтээ жоохон дураараа занна. <laughs> Жоохон буруу ингээд тийм залаад байдаг. Гэтэл бас л яг л нөгөө нэг хайртай хүний. Миний дүрийн алдаа юм уу? Яг ингээд миний дүрийн яг тэр шуналыг өдөөгөөд байгаа юм чинь бас манай аав байхгүй юу? Тийм шүү дээ. Тэр бүх санааг өгөөд те соёлоо чи л энийг хийнэ штэ гэд. А тэнгүүд би а нэрээ бас тийштэй гэдэг те. Хойно ингээ аав гат ингээ хатгаад байгаа. Тэгэл бас л нэг юм зайлвал нөхрөө л авч үлдэх гэсэн л нэг эмэгтэй хүний л дүр гэж би бол дүрээ өмөөрмөр байх шүү гэж бүжээ. Гэхдээ бас хүсэл нь дуусахгүй те. Заавал. Тэгэхээр Алдар бас яг нэг санснаар нь бас байж чадаагүй л байгаа байхгүй те. Тийм бас нэг юм санснаар хайрлаж чадаагүй байгаа байхгүй тэр хүнийг. Аргагүй л дээ бас сэтгэл нь бас наашаа маашаа газар байгаа юм чи юу гэж тэ. Одоо тэгэл сая ярьж л байна л да, одоо нөө эмэгтэй хүн болгон яг ингээд хайртай хүнийхээ өмнө, ялангуяа эмэгтэй хүн чи одоо нөгөө услаад байх тусам ургадаг цэцэг гэдэгтээ зүүрлэдэг штэ. Тэгээд эмэгтэй хүнийг хайрлаад байх тусам цэцэглээд байдаг. Алдаж үзсэн ч юм уу те, одоо гомдож үзсэн, сэтгэл нь шархалж үзсэн эмэгтэйчүүд ямар байдаггүй гэдгийг өнгө өнгөөр л харуулсан байна л да. Миний дүрийн өнгө болохоор сэтгэл нь нэг шархалсан, бүр ингээд шалдаа буудал шархалсан, тэрний эсрэг одоо тэмцэж чадсан эмэгтэй юм болов уу? Тийм дүр байх л гэж бодож байна. Бүжин чинь ингээ хэтэрхий гэнэн хүн штэ. Ингээд ер нь алдчих гал байдаг төрлийн юмд өртчих гээд байдаг. Тэнгүүт одоо ингээд таны дүрийн хувьд болохоор ингээл бас ингээ муу бүхнийг бас ингээ мэддэг болсон эмэгтэй хүн байгаа даа штэ. Юу муу, юу буруу, юу зөв гэдгийг мэддэг болсон. Тэгээд тэрүүгээр бас ингээ бүжинд бас айгүй их нэмэр болдог байсан тий. Энэ наа чинь ер нь буруу шүү, наа чинь зөв шүү. Ингээ хүнийг ер нь бол ингэж бас ингээд аргалчиж бас болдгийн штэ гэдэг ч. Тийм. Тэгээ ер нь тэрнээс хойш чи ер нь аймар хацуугаад юу явчихсан юм биш үү те. Бас ингээд нэг хадам ээж мэж өөдөөс бол хэвээ алж байгаа те. Дээрээс нь хайр гэдэг чинь яг тэр стендер гарч ирсэн те. Арай нэг учиртай болоод нэг хэлээд өгөх хүн байгаа учраас бас ингээд юм юмыг наатай цаантай ялгаж салгаад бас сурсан болов да хөөрхий бүжин маань. Яг тийм ээ. Энэ кинонд яг хүүхдэд аав ээжийн хайр ямар чухал гэдгийг, элэг бүтэн амьдрал ямар чухал вэ гэдгийг миний дүрээр харуулахыг зорьсон болов уу гэж бодсон. Тэгээ надад бол аль нь ч байхгүй байгаа шүү дээ. Эмээтэй л амьдарч байгаа. Тэгээд эмээ дээрээ дураараа өссөн. Тэгээ бас ингээд хаягдахаас аймар айдаг. Шижрээ дээр ч гэсэн ингээд одоо ингээд намайг хаячих дээ, бүх ингээд намайг орхиод явчихсан юм шиг санагдаад л. Тэгээ шижрээ ч гэсэн одоо ингээд орхиод явчих дээ гэж бүх юм ингээд биелүүлээд намайг яаж зовоосон, намайг яаж гомдоосон гээд уучлаад үлдээд байгаа. Тэгээ угаасаа нөгөө багаас нь ингээд бүх хүн хаяад явчихаад байгаа болохоор яг тэр нэг хэцүү байгаа болохоор бидний хүмүүс ингээд хаяад явчих болохоор яг тийм идэхгүй бас буруу зүгээр ялгаж сураагүй байгаа байхгүй 16 нас гэхээр чинь. Нөө өөрөө Өнөрөөгийн дүрийн хувьд бол яг хуу элэг бүтэн өссөн те ингээд багасаа яг хайр халамжийг мэдрээд өссөн. Тэгээ яг нөгөө тийм юмыг мэдрээд өссөн хүн чинь буцаагаад өөрөө тэрийгээ ингээд яг зөв илэрхийлж зөв гаргаж чаддаг тийм байгаад байна л та. Тэгээд өөрөө яг бага байхдаа тэгэл ингээд танилцаал зөв хүмүүжэлтэй хүүхэд болохоор ингээд тэгэл дурлаал те. Тэгээ нөгөө өмнө нөгөө нэг байгаа шүү дээ, нөгөө гэрлээгээ нэг хүүхэн байгаа шүү дээ. Тэр хүүхэнтэй чинь эхлээл дурлаж мурлаал ингэж явж байгаа л. Тэгээд нэг юм болохгүй зан чанарыг харчингуутаа окей болохгүй юм байна гээд ингээд хүнээ сонг дараагийн одоо Аминатай ингээд учраа олдог ч юм уу те. Ер нь бол маш их хайртай л байгаад байгаа юм л та бас. Ер нь бол хайртай хүн хайргүй байсан бол яг дахиж тэгж хайж очиж те ингээд бас нэг тэгэхгүй байхаа гэж бодож байна. Тэгээд тэр дүрээрээ ч гэсэн яг кино бас нэг жоохон төгсгөлийг ингээд хийгээд ингээд жоохон аз жаргалтай ингээд Аминагийн хувьд аз жаргалтай бас ингээд те төгсөж байгаа нь бас гоё байна. Бүжин амьд үлдээд алдар өгчихгүй те. Би сая бодлоо. Яг Төвшөө хэрвээ ингэсэн бол гэлээ. Ингэсэн болвол тэр ямар хэцүү вэ? Гэх тэр би сая бүр ордгүүгээр орлоо энэ кинонд бүр. Гэнэт л аймар орлоо. Нэр би сая бүр аймар сонин мэдрэмж авлаа. Тэгээд дүр болгон дээр ингээд эцэг эхийн хүүхэддээ өгөх хүмүүжил аймар чухал байгаа. Соёлоо дээр ч гэсэн Бүжин дээр ч гэсэн ээж аав нь байхгүй болохоор тэгээд юу ч мэдэхгүй буруу зүйг ч ялгаж. Одоо миний чамд өгсөн хүмүүжлийнхаар миний одоо олж авсан хүмүүжил. Тэгээд аавгаа ч гэсэн ерөөсөө л аав зөв аавгаа алдаргаа. За киногоо амжилттай дуусгасан баяр хүргэе. Тий. Энэ аяллыг хамтдаа туулж өнгөрүүлсэн бүх уран бүтээлчдэдээ бүгдэнд нь баяр хүргэе. Хэдүүлээ бас нэгэн түүхийг сайхан бүтээлээ. За одоо өстө гоё. За за баяр хүргэе. За баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Ашаа. За баяр хүргэе. За баяр хүргэе. Баяр хүргэе, баяр хүргэе. Баяр хүргэе. За баяр хүргэе. За. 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 Эмээгийн хайрлалаар гэж хэлэхгүй байх. Тэ? Өөрийг нь амьдралын оронхоор эргүүлчих чи юу гэж эмээг хайрлах. Би таныг тэгвэл Заана гэж дуудаж болох уу? Би таныг тэгвэл Заан гэж дуудаж болох уу? За айл хүн чинь нүхийнх нь юм байна. Би л аста байран дээр Үгүй ингээ үхэж байгаа. Үхчихээд өгч штэ. Ингээд хасаач. Дараа нь ээж намайг хийсэн. За за. За. Йоо ёо. Ёо. Арай сайн хийж мэдэхгүй юм шууд сайн хийж мэдэхгүй. Алдраа чи чи.